За мохос хараа буюу залхуу нүд гэдэг эмэг гэн бол нүд бүтцийн хувьд ингээ эрүүл хүн харахад юу ч мэддэхгүй хэрнээ харах үйл ажиллагаа нь хөгжөөгүй юм эмэггийг хэлдэг байгаа. Тэгээд энэ эмэг нь бол ард түмний дунд түгээмэл дэлгэрсэн. Нийт судалгаагаар бол одоо 100 хүн тутамд 3-4 хүүхэд ийм эмэгтэй байна гэсэн судалгаа байд юм аа. Тэгэхээр энэ эмэгийг бол эрт илрүүлэх нь маш чухал. Яагаад гэвэл 3-5 насны хүүхдийн харааг шалгахснараа энэ эмэгийг бол илрүүлэх боломжтой байгаа. Манайхны хувьд яадгүй гэхээр ерөнхийдөө дандаа оройтч онцлогддог байгаа. Сургуульд орсныхаа дараа самбар дээрх юм харахгүй байна гэдэг зөвөрөөр нэг онцлогддог. Аль эсвэл бүр 18 нас хүрээд цэрэгт явахдаа онцлогдсон ч тохиолдол байдаг юм байна. Тэгэхээр энэ өвчнийг бол 3-5 насны зөвхөн хараа шалгахснараа илрүүлэх боломжтой. Хэрвээ 3-5 наснд илрүүлж чадах юм бол шил зүйлгээд хүүхдээ одоо тэр мохос хараа гэдэг юм сэргийлэх бүрэн боломжтой байт юм аа. Уг өвчний үед ихэвчлэн зовир мэдэгддэг байгаа. Эцэг эхчүүд хүүхдээ анзаарах юм бол одоо буландаж харах юм уу, аль эсвэл хялар харах зэрэг шинж тэмдгүүд ажиглагддаг. Тэгээд тухайн үед бол бас оройтсан байх нь хэлбэг байдаг. Ерөнхийдөө бол 3-5 наснд бол бүрэн эмчлэгдээд одоо уурчлан сэргийлэх боломжтой. 8-аас дээш наснд бол одоо оройтсан байд юм аа. Тэгээд энэ ажиглагдахгүй ингээд явснараа бол сохролт төрөгдөг. Одоо нэг нүд нь огт харахгүй хүн болж хувирна гэсэн үг. Тэгэхээр яах вэ гэхээр хүний хос хараа алдагдана. Хос хараа алдагдахаар яадгүй гэхээр хүн юмыг одоо 3D хэлбэрээр харж чадахгүй гэсэн үг. Цаашлаад зарим мэрэгчлэлт бол одоо юм цензур тавьдаг. Нэг нүд хардггүй ажилд автгүй ч юм уу. Тэр мэрэгчлийг сонгож болохгүй ч юм уу гэх мэтчлэн одоо тийм ирээдүйд нь бас сөрөг талууд байдаг. Ийм өвчин байгаа маа. Уг өвчнийг илрүүлэхэд бол ерөөсөө их амархан. Хүүхдийг хоёр нүдэн зэрэг харж ирэнгүү юу гэдгийг шалгах л ганц арга байгаа. Тэгэхээр энэ бол 3-5 наснд бол их ач холбогдолтой гэхээр зовиртой ч байсан, зовир илрээгүй ч байсан хүүхдийн харааг шалгах шаардлагатай байд юм аа. Тэгэхээр энэ хараа шалгах үйл ажиллагаа бол тийм хэцүү биш. Цэцэрлэгт одоо багш нар хүүхдүүдийн харааг бол шалгахад их амархан байд юм аа. Тэгэхээр энийг бид бүхэн та бүхэнд одоо хэрхэн яаж шалгадгийг зааж үзүүлье. За минийхөө эмчийнхэн заасан дүрснүүдийг зөв хариулаарай. Энэ ямар дүрс вэ? Дүрүүлж. Оо зүйтэй. Энэ ямар дүрс вэ? Байшаа. Энэ ямар дүрс вэ? Үнхий. За зүйтэй. Энэ ямар дүрс вэ? Алим. Энэ ямар дүрс вэ? Дүрүүлж. Оо сайн байна. Энэ ямар дүрс вэ? Байшаа. Алим. За энийг хариулаарай. Байшаа. За зүйтэй. Сайн байна. За нөгөө нүдэндээ. Нөгөө нүдэндээ хаалтаа бариарай. За. За энэ ямар дүрс вэ? Алим. Оо зүйтэй. Энэ ямар дүрс вэ? Дүрүүлж. За энэ ямар дүрс вэ? Алим. За сайн байна. Энэ ямар дүрс вэ? Дүрүүлж. За энийг хариулаарай. Алим. Оо зүйтэй сайн байна. Сайн хард юм байна. За. За минийхүү эмчтэй энэ дэр байгаа дүрснүүдийг энэ дэр зааж үзүүлээрэй. Энэ ямар дүрс вэ? Оо зүйтэй энэ ямар дүрс вэ? Энэ ямар дүрс вэ? За зүйтэй энэ ямар дүрс вэ? Энэ ямар дүрс вэ? За энийг хариулаарай. За зүйтэй сайн байна. За нөгөө нүдэндээ. Нөгөө нүдэндээ хаалтаа бариарай. За. За энэ ямар дүрс вэ? Оо зүйтэй. Энэ ямар дүрс вэ? За, энэ ямар дүрс вэ? За, сайн байна. Энэ ямар дүрс вэ? За, 3 болон 5 настай хүүхдүүдийн харааг шалгах ерөнхий зарчмаа харуулж дуслаа. Хоёр хүүхд маань ерөнхий насандаа байх ёстой хэмжээндээ харж байна.